бусад мэдээний дэлгэрэнгүй өнөөдрийн цаг үрд мэдээлэл хөтөлбөрөөс хүлээ авч үзээрэй. За Монгол Улсын ерөнхий сайд Оюун Эрдэнийн бүгд найрамд байгаа Сингапур улсад хийх албан ёсны айлчлал үргэлжилж байна. За өнөөдөр Тимасик Холдинг болон Тимасик Олон Улсын Сангийн байгууллагад ажиллаж туршлага судалж уулзалт хийлээ. Сингапур улс баялагын сан байгуулж, эх орныхоо эдийн засгийг хэрхэн тэтгэсэн талаар мөн Тимасик Холдинг төрийн өмчит компани байгуулж, улмаар өргөжин олон улсын эдийн засаг соёл хамтын ажиллагаанд холбох гүр болон ажиллаж байгаа сайн жишээг эндээс гарч болно. Тимасик Холдингс төрийн өмчит компани 1974 онд сангийн яамны санхүүжилтээр байгуулагдаж байжээ. Тимасик Холдингс төрийн өмчит компани Тимасик Олон Улсын Санг 2007 онд байгуулсан. Энэ сан нь боловсрол эрүүл мэндийн чиглэлд төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлж байна. Монгол Улсын ерөнхий сайд Сингапур Улсын ерөнхий сайдын одоо урилгаар Сингапур улсад ажиллаж байгаа. За ажлын эхний өдрийн Дамаск сангийн үйл ажиллагаатай одоо өнөөдөр ингэ танилцчихэ. Дамаск сан нь бол одоо энэ Сингапур улсын хөрөнгөний нөөцийн бүрдүүлдэг гол байгууллагуудын одоо нэг байгаа. 1974 онд анх одоо байгуулагдчихсан бол 2007 онд олон улсын байгууллага болж одоо Ази номхон талын улсын хэмжээнд ер нь бол одоо эрүүл мэнд боловсрал иргэншил гээд олон улсын байгууллагын хэмжээнд ийм гүүр болж одоо ажилладаг ийм байгууллага одоо болсон байгаа маа. За манай улс бас төрийн өмчит компани Эрдэнэс таван толгой компанидаар одоо төвшгөлээд баялагын сан байгуулахаар одоо яригдж байгаа. А ирээдүйд байгуулах дахь энэ баялагын санг бид нар энэ Дамаск сангийн туршлагаар байгуулж болох юмаа гэдэг ийм уулзалт өнөөдөр болж байгаа. Тимасик Олон Улсын Сангийн хөгжлийн суурь буюу гол амжилт нь ил тод байдал, их үсвэрийн ашигтай хуваарлалт, нийгэмд хүртээмжтэй төсөл хөтөлбөрийг зохион байгуулдаг. Мөн олон улсын салбар бүрээс тамилгдсан чадварлаг удирдлагууд ажиллаж байгаатай холбон тайлбарлаж болно гэдгийг албаны хүмүүс хэллээ. Тимасик Олон Улсын Сан нь өнгөрсөн оны жилийн эцсийн байдлаар 879 сая долларын санхүүжилтийг 1240 төсөл хөтөлбөрт олгосон. Манай улс эхний удаад Мяад хөрөнгийн бирж зэрэг төрийн өмчит зарим компанийг Тимасикийн загвараар хөгжүүлэх саналтай байгааг ерөнхий сайд онцолсон юм. Сингапур улс ер нь гол хөгжлийн нууц нь өөрөө энэ төрийн компаниудаа их зөв менежментийн сайжруулсан. Тэгээд төрийн компаниудынхаа өр өгөөжийг ард түмэнд өргөж чаддаг энэ тогтолцоог бол Тимасик гэж энэ сангийн одоо бий болгож удирдах. Өнөөдөр энэ Тимасик сан бол бас нийт 600 орчим тэрбум долларын одоо өөрийн юм үнэлгээтийн том сан болсон байна. Тэгээд одоо манай Монгол улс бас баялагын менежментийн хувьд бол бас энэ улсаас одоо суралцах ганцхан суралцах шинэ улстай хамтарч ажиллах одоо юм болцоо байна гэж харж байгаа юм. Монгол улс одоо хамгийн их баялагтай мөртлөө яагаад энэ баялагийнхаа өр өгөөжийг ард иргэдтэй одоо өргөж чаддгүй юм бэ гэдэг нь засаглалын асуудлууд тийм ээ. Менежментийн асуудлууд, баялагын зөв хуваарлалтын асуудлууд гэдэг энэ дээр бол Сингапур улс одоо тэргүүлдэг учраас энэ чиглэлээр бас мэдээж одоо суралцах, хамтарч ажиллах юм хэрэгцээ шаардлагууд гарч ирнэ гэж үзэж байгаа. Манай одоо ерөнхий сайдын зүгээс бол өмнө нь одоо энэ ирсэн айлчлалынхаа үеэр төрийн захим шилжилтийг хэрэгжүүлэх хэрэгцээ орчин болоод за энэ төрийн үйлчлэгээг иргэдэд төрийн үйлчлэгээний нэгдсэн системийг нэвтрүүлнэ гэж байсан амлалтынхаа дагуу энэ ийм Монголиагаар дамжуулаад төрийн үйлчлэгийг иргэдэд түргэдэг болсон. Хууль нь бол одоо батлагдаад хэрэгжиж эхэлсэн. Тэр одоо бол цаашлаад хуулиудынхаа хэрэгжилтэн дээр бол одоо Сингапурын сайн туршлуудыг нэвтрүүлэхэд хамтарч ажиллая гэдэг нь тодорхой саналуудыг илэрхийлээ. Тимасик Олон Улсын Сан 13 төсөл хөтөлбөрийг манай улсад хэрэгжүүлж байна. Үүний 5 нь боловсрал, 3 нь эрүүл мэнд, 5 нь байгууллагын тогтолцооны чиглэлээр хэрэгжүүлсэн төсөл хөтөлбөрүүд юм. Сингапур улсын хувьд манай улстай цагуурын өөрчлөлт, цахим шилжилт, ковидын хүнд нөхцөлийг даван туулахад хамтран ажиллахад бэлэн байгаагаа уулзалтын үеэр мөн илэрхийлж байлаа.